Манай улсад хамгийн эрэлттэй дутагдaltaй байгаа зүйл бол хүүхдийн эмнэлэг. Өрх болон дүүргийн эрүүл мэндийн төвүүдэд ганц хоёр хүн хүүхдийн эмч ачааллаас хэд давсан нөхцөлд ажиллаж байна. Тэгвэл өнөөдөр эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авахд хүндрэлтэй байдаг алсдагдсан гэр хор олд хүүхдийн амбулатор нэгдлээ. Тус амбулатор нэгдснээр Чингэлтэй дүүргийн 0-16 насны 50 орчим мянган хүүхэд эмнэлгийн тусламж авах боломжтой болж байна. Энэ эмнэлэг бол өмнө нь Чингэлтэй дүүргийн амбулатор эмнэлгүүд бол хүүхэд болон насан туршигчдын үйлчлүүлдэг байр сав бол нэгдмэл байдлаар явж ирсэн бол өнөөдөр хамгийн гол онцлог нь хүүхдийн хэвтгэс бусад одоо онцлогоо эмчилгээний асуудлууд тусдаа шийдэгдэж байгаагаар онцлогтой. За нийт 57 эмч, сувилагч, бусад туслах ажилтан нийт 57 хүний бүрэлдэхүүнтэй ажиллана. Хэрэгс харуулах гэсэн энэ илүү хотын захруугийн энэ төрийн үйлчлэгээний байгууллагуудыг байгуулах үйлчлэгтэй юм а гэсэн ийм байдлаар яг энэ хайлаас тийг очиж хэвчихгүй 15 дугаар хоног барих энэ одоо шийдвэр өнгөсөн хавар. Чингэлтэй дүүргийн өөр ингэж хийдсэн бод энэ газар дээр нэг хуучин бол эндний хорооны хуучин барилга байсан тэр барилгыг үндсэндээ буулгаад ингэж суурин дээр нэг барилга өгсөн байна. Тус амбулаторын чих хамар хоолой дотор гэмтэл түлэнхий гихмэт 15 төрлийн үзлэг онцлогоо хийх боломжтой. Мөн хамгийн сүүлийн үеийн хүүхдэд зориулсан рентген аппарат 4D эхо зэрэг тоног төхөөрөмжөөр иж бүрэн тоногдлоо. Хүүхдийн эмнэлгийн энэхүү бүтээн байгуулалт нь цаг болон газраа олсон хэрэгтэй ажил боллоо гэдгийг иргэд хэлж байна. Ер нь бол манай гэр хорооллын иргэдийн одоо яг байршлыг олсон гэр хороол дунд одоо байгуулагдж байгаа энэ эмнэлгийн хувьд одоо яг байршлын цэгээ олсон ард иргэдтэй яг хүрсэн ойрхон очсон ийм эмнэлэг өнөөдөр ингэ баригдаж байгаа. Баяртай байна. Үзүүлэхдээ би Чингэлтэй дүүргийн төвл амбарт орлоо их явдаг байсан. Одоо өнөөдрөөс эхлээд одоо энэ хүүхдийн шин лаборатори нэгдэж байгаа болохоор айгүй баяртай байна. Айгүй хүндрэлтэй одоо яг нэгдсэн юм хүүхдийн юу байхгүй. Хүүхдийн юу байхгүй байсан. Одоо энэ ийм сайхан эмчтэй болж байгаа айгүй баяртай байна. Одоо хүүхдийн эрүүл цаашдаа одоо өвчлөлт багаслаас айгүй үнэтэй хөвнөөр оруулж байна гэж бодож байна. Хүүхдийн амбулатор бүгд найрамдах хэвтад ардулсан инх 50 хөвчлийн сангийн буцалтгүй тусламжаар 500 сая ам доллараар хийгдсэн. За мөн тоног төхөөрөмжөнд 250 сая ам доллар зарцуулжээ.